Сайн уу? Сайн. Чамайг хэн гэдэг? Золбоо. Золбоо, намайг хэн гэдэг? Бамбар. Хей, за. Найз зах нарыг мэддэг мундаг сайн хүүхэд. Хөөе, ингэж можуухан найздаа ямар авьяас үзүүлэх чинь? Дуун шүлэг оньсого. За, тэгвэл найзаа авьяас мундаг гэх чинь сайн үзүүлээрэй за юу? За. Ингээд би чамд амжилт хүсээд аастай цэцэнхэнтэй бамбар заримгаа бэлгэлж байна. Сайн уу, найзаа? Сайн. Танилцъя, чамайг хэн гэдэг вэ? Амралтын Золбоо. Золбоо хэдэн настай? 5. Өнөөдөр ямар ямар авьяас үзүүлэх вэ? Дуун шүлэг оньсого. Тэгвэл эхлээд нь дуугаа дуулаарай. Өвөө намайг дуулаа зөндөө олон чихэр өглөө нэг хоёрыг идлээ нэлээсий дал тийлээ аяя тэр чихэр амтайхан гоё чихэр байлаа. Ирэ алагцаастай элдв янзын чихэр ба алив нааш аваад ир амаа олохгүй идүүдээ чихрэн дөрийн хүүхдээ бол чихээ бөглөө сууж бай харин бүгдээрээ хачин идэх дуртай шүү. Аваа. За, одоо энэ гурван найздаа шүлгээ уншаа үзүүлчих. Найзаа, найзаа, намайг хүлээ гутлаа би өмсөөдхий үдээсийгэн бас үдээдхий чанга уйвал тасарч мэднэ сул уйвал сугарч мэднэ гутлаа би гээжиж мэднэ гудамжинд тэгээд хаяжгаж мэднэ. Найзаа, найзаа, намайг хүлээ гутлаа би өмсөөдхий үдээсийгэн бас үдээдхий. Аваа. За, одоо энэ оньсогоо даалгаарай найзаа. За, зүү байдлаа уцгүй утас байдлаа зүүгүй гадал байдлаа элч өдр бай. Дахиад хэл дээ. Зүү байдлаа утасгүй утас байдлаа зүүгүй гал байдлаа элчгүй. За, болиглоо. Зөгийн аалз цох. Хөөх. За. Өөр оньсого байгаа юу, найзаа? Байгаа. За, даалгаарай. Авдар дотор алтан шагаа тэр бай. Алтан шагаа. Авдар дотор алтан шагаа. Нарын балуу. Биш үү? Биш. За, болиглоо. Тэр бол цаг. Оо, тийм биш үү нэрээ тий? За, өөр оньсого байгаа юу, найзаа? Баг. Дахиад нэг оньсого байгаа. За, даалгаарай. Мах шайдлаа улаан бөмбөг шайдлаа бөөрөнхий худаг шайдлаа устай хомбо шайдлаа хорголтой тэр бай. Аа, тэр чинь нөгөө шивга. Зөв байна. Буюу тарвас шүү дээ тий. За, За, зөндөө олон гоё оньсого даалгасанд маш их баярлалаа. Одоо харин гурван найздаа гэр бүлийнхнийгээ танилцуулаач. Манай аавыг Амруул гэдэг, манай ээжийг Отгонцэцэг гэдэг, манай анаг Дарсүрэн гэдэг, манай нөгөө анаг Дарханд гэдэг, манай агаг Аюуш гэдэг, манай нөгөө агаг Залуухаа гэдэг, манай дүүг Тэнүүнэ гэдэг. За, тэгвэл одоо хайртай гэр бүлийнхээ мэндчилгээ дэвшүүлээрэй. Аав ээждээ хайртай шүү. Анаа агаадаа хайртай шүү. Дүүдээ хайртай шүү. За, манай найз хайртай гэр бүлийнх нь мэндчилгээг сонсоод баярлаж байгаа хаа. За, одоо намайг гурав тулгын нүдэн шүү заа юу? За. 1 2 3. Манай найз зүгээр бэлэг гарч ир. А би да би дүү пон. За, ингээд манай нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа найзаа, баяртай. Баяртай. Бамбар заримны төрлүүд. Гаазан дотор зөндөө аминд юм байдаг шүү дээ. Тийм болохоор манай ээж надад дандаа бамбар царим авч өгдөг. Манай ээж ч гэсэн. Ай бэри заримны төрлүүд. Эмээгийн хэлсэн шиг олон төрлийн витаминтэй. Яг л жимсээрээ. Үнэхээр гоё амттай юм аа. Аз жаргалын амт Ice Mark. Чамайг хэн гэдэг? Жолооч. За, чи тэгвэл бонго можуух Мишель гурван найздаа ямар авьяас үзүүлэх үү? Дуу шүлэг оншиг. За, тэгвэл найзаа авьяасаа мундаг сайн үзүүлээрэй заа юу. Ингээд найз нь чамд амжилт хүсээд аазтай чацархантай шоколадтай бамбар заримгаа бэлгэлж байна. Амжилт. Сайн байна уу, найзаа? Сайн. За, танилцъя, чамайг хэн гэдэг вэ? Жолооч. Хэдэн настай? 4. За, өнөөдөр гурван найздаа ямар авьяас үзүүлэх вэ? Дуу шүлэг оншиг. За, тэгвэл дуугаа дуулаарай. Намны гэрэл хүүхэд насыг жижиг шигээ хайрлын найсах цагийн замыг давшлан цэнгэлийн дугаан өргөе. Газрын хаан хүүхдийн хөрсийг гал шигээн дээдэлье. Хүний орчлон жаргалын булаг хүүхэд насан хайрлын. Хүний орчлон жаргалын булаг хүүхэд насан хайрлын. Мянган жил жилийн хүүхдийн мөрөөдлийг манай гаригийн хүүхэд бүхэн туран дуулж байна. Дайн дэлхий хүмүүс хүүхдийн сайн сайхны төлөө зам болон хорвоог гүйртэл загж шилжихээ. Газар дэлхий хүмүүс хүүхдийн сайн сайхны төлөө гар гараасаа барилдсан загж шилжихээ. Ариухнаас хариу хүүхэд самайгаан алгадасан хайрлын хайсуу цагийн тэнгэр залбирс ардын дугаан өргөе. Газрын хаан хүүхдийн хөлсийг гасыгэн дээдли. Хүний орчлон жаргалын булаг хүүхэд насан хайрлын. Хүний орчлон жаргалын булаг хүүхэд насан хайрлын. Мянган жил жилийн хүүхдийн мөрөөдлийг манай гаригийн хүүхэд бүхэн туран дуулж байна. Дайн дэлхий хүмүүс хүүхдийн сайн сайхны төлөө зам болон хорвоог гуйртал загж шилжихээ. Газар дэлхий хүмүүс хүүхдийн сайн сайхны төлөө гар гараасаа барилдсан загж шилжихээ. Гар гараасаа барилдсан загж шилжихээ. За, баяр хүргэе. Ёстой гоё дууллаа тий. Аа, манай найз үнэхээр мундаг дуулж юм байна тий. За, одоо энэ гурван найзаа шүлгээ уншиж үзүүлье. За. Гашаан дотроо лууван тарилаа, хархан соройгоор сайн дарлаа, усаж арч торлоо, улаахан лууван ургалаа ургалаа, усаж гүйцэн луувангаа урамтай би хураалаа, сагсаар дүрэл луувангаа сайн найзууддаа өгнө дөө. За, баяр хүргэе. За, одоо онцгой талгаарай. Хон хонготтой хонхой дээрээ тэгээд тэр вэ. Нохой. Зөв байна. Газар доор гахай жулжлан тэр вэ. Төмөс. Алган дээр алтай яв тэр вэ. Нар. Соошиж өрж сохож чагаан тэр вэ. Соошиж өрөлцөн сохоо шиг цагаан тэр вэ. Шоо юм болов? Шагай. Шагай биш юм уу? Биш. За, тэгвэл бууж өглөө. Ётон. Аа. За, одоо тэгвэл гурван найздаа гэр бүлийнхнийгээ танилцуулаач. Аав ээжтэй харьцсан, эмээ өвөөтэй харьцсан, ах эгчтэй харьцсан, багштай харьцсан, ангийнхантай харьцсан шүү. За, манай найзын мэндчилгээ бүгдээрээ хүлээж авсан байх аа. Харин манай найзын аав ээж нь хэн гэдэг билээ? Манай ээжийг маань Мая гэдэг, манай аавыг маань Мөнхбат гэдэг. Аа. За, гэр бүлийнхнийгээ танилцуулсанд баярлалаа найзаа. Одоо намайг гурав тоолгон хөдөө байна шүү заа юу. 1 2 3. Манай найз өөр бэлэг гарч ир. А би да би түги бон. За, ингээд авьяас багц нэвтрүүлэнд оролцсонд баярлалаа найзаа. Баяртай. Баярлалаа. Айс доктор зарим төрлүүд. Венус заримны төрлүүд. Шоколадтай зарим нь хамгийн гоё нь юу гэж? Тэсо заримны төрлүүд. Би ягаан өнгөнд дуртай. Тийм үү? Тийм болохоор би Венусын энэ зайрамганд ёстой их дуртай. Тэгвэл би Эристай зайрмагт дуртай. Аз жаргалын амт Ice Mark. За, сайн уу? Сайн. Чамайг хэн гэдэг? Бат-Оргил. Бат-Оргил, намайг Бамбар гэдэг шүү дээ. Хөөе, чи ингэхэд Бонго Можох Мишель гурван найздаа ямар авьяас үзүүлэх чинь? Дуу шүлэг онцлог. За, тэгвэл найз нь чамд амжилт хүсээд Азтай цэцэргантай бамбар зайрмагаа бэлэглэж байна. Амжилт. За, сайн байна уу, найзаа? Сайн. За, танилцъя, чамайг хэн гэдэг вэ? Бат-Оргил. Оргил хэдэн настай? 6. За, өнөөдөр гурван найздаа ямар авьяас үзүүлэх вэ? Дуу шүлэг онцлог. За, тэгвэл дуугаа дуулаарай. Алтан навчислээдэ аны шувуу бутлаада 9 сарын 1 бол ерөөсөө бидний баярта номхон дээрээ унлаада номтой цүнхээ үрлээдэ ээждээ үнсүүлээд аваад агаад эрдэм сурахаар явлаа да. За, баяр хүргэе. Одоо харин шүлгээ уншаарай. Алт гэвэл аавыг хэлнэ, начтай сайхан итгэлийг хэлнэ, эрдэм гэвэл ээжийг хэлнэ, эмгүй сайхан сэтгэлийг хэлнэ, нандин гэвэл найзаа хэлнэ, мамай гэсэн бодлыг хэлнэ. За, баяр хүргэе. За, одоо харин онцгой таалгаарай. Мөсөн дээр мөнгө хаях. Сар. Хонхон дуутай хоньдоо дээрээ тэгээтэй. Нохой. Лав лав явдалтай лам шар дээлтэй, сух сух явдалтай сухай шар дээлтэй. Тэр юу вэ? Үнэг. Үнэ үү? Мөн. За, өөр онцгой байгаа юу? Байхгүй. За, онцгой таалгасанд баярлалаа, найзаа. Одоо энэ хайртай гэр бүлийнхнийгээ танилцуулаач, аав ээж нь хэн гэдэг вэ? Манай аавыг Баттазал гэдэг, манай ээжийг Болормаа гэдэг, манай агааг Батнамдуу гэдэг, манай нөгөө агааг Бат-Ерөөл гэдэг. За, тэгвэл одоо хайртай гэр бүлийнхнээ мэндчилгээ дэвшүүлээрэй. Аав ээж ах эгч чидээ хайртай шүү. За, гэр бүлийнхэн мэндчилгээг нь хүлээн авсан байхаа, тийм ээ, Бонго? Тэгэлгүй яах вэ? Аа. Одоо харин намайг гурав тоолохоор нүдээ ань шүү заа юу. За. 1 2 3. Манай найз урд бэлэг гарч ир. Апи дапи дүүги бок. Цараа. За, ингээд манай нэвтрүүлгийг сонссонд баярлалаа. Баяртай. Баяртай. Бамбар зайрмагны төрлүүд. Гаазан дотор зөндөө аминд юм байдаг шүү дээ. Тийм болохоор манай ээж надад дандаа бамбар царим авч өгдөг. Манай ээж ч гэсэн. Ай бэри зайрмагны төрлүүд. Эмээгийн хэлсэн шиг олон төрлийн витаминтэй. Яг л жимсээрээ. Үнэхээр гоё амттай юм аа. Аз жаргалын амт Ice Mark. За, сайн уу, найзаа? Сайн. Чамайг хэн гэдэг вэ? Намайг Эрхэс гэдэг. За, Эрхэс найз маань Бонго Можго Мишель гурван найздаа ямар авьяас үзүүлэх вэ? Дуу шүлэг онцлог. За, тэгвэл найзаа авьяасаа мундаг сайн гэж үзүүлээрэй заа юу. Ингээ би чамд амжилт хүсээд аасаа цэцэнтэй бамбар зайрмагаа бэлэглэж байна. Сайн байна уу, найзаа? Сайн. За, танилцъя, чамайг хэн гэдэг вэ? Намайг Эрхэс гэдэг. Эрхэс хэдэн настай? 4 настай. Би Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумаас ирсэн. Өө, манай найз чинь бүр их холоос ирсэн байж тээ, тийм ээ? Аа. За, Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумаас гурван найздаа ямар авьяас үзүүлэхээр ирэв? Дуу шүлэг онцлог. За, тэгвэл дуулаарай. Аав намайг аавын хүү гэдэг, ээж намайг ээжийн хүү гэдэг, аавын ч хүү ээжийн ч хүү мөндөө би ах намайг ахын дүү гэдэг, эгч намайг эгчийн дүү гэдэг, ахын ч дүү эгчийн ч дүү мөндөө би өвөө намайг өвөөгийн хүү гэдэг, эмээ намайг эмээгийн хүү гэдэг, өвөөгийн ч хүү эмээгийн ч хүү мөндөө би. За, За, баяр баяр. Одоо таван гурван найздаа шүлгээ уншаад өгөөч. Аргалын утаа баргилсан. Малчны гэрт төрсөн би атархээр нутгаа өлгийн минь гэж боддог. Цэнхэр манан сунагсан алсын бараа хэртэд сэлгэр сайхан нутгаа сэтгэл бахтам харахад үлээж байгаа салхинд үнсэж байгаа юм шиг өршөөлтэй жимэн гар элээдэж байгаа юм шиг энэрэнгүй сайхан санагдахад элэг зүрх минь догдолж хосгүй баярын нулимс хоёр нүдийг минь бүрхдэг. За баяр хүргэе. Одоо харин гурван найзтай онцгой талбан тий? Тэнгэрийн хаан тэднээ гэлээ тэр вэ? Дахиад нэг хэлдээ. Тэнгэрийн хаан тэднээ гэлээ. Цас. Биш. Бороо. Биш. Нар. Биш. За найзаа бууж өглөө. Буга эврээ хаях. За. Өөр онцгой байгаа юу? Байгаа. Таалгаарай. Бүдүүн бүсээ бүсэлж чадахгүй. Гэрийн бүслүүр. Бөө зөв бай. За өөр. Байгаа. Таалгаарай. Улаан заа усаар бөөлжинө. Дахиад нэг хэлдээ. Улаан заа усаар бөөлжинө. Шавь гуай. Биш. За бууж өглөө. Гал сөнөөх юм шиг. За. За. Одоо өөр онцгой байгаа юу? Байхгүй. За, зөндөө олон гоё онцгой таалгасанд баярлалаа. Одоо гурван найздаа гэр бүлийнхнийгээ танилцуулаач. Манай аавыг Лавдорж гэдэг, манай ээжийг Нарамч гэдэг, манай дүүгийн маань Учрал гэдэг, манай хоёр ахын маань Алдраган хоёр гэдэг, манай эгчийн маань Алтанагч гэдэг, манай дүүгийн маань Учрал гэдэг. За тэгвэл одоо хайртай гэр бүлийнхэндээ мэндчилгээ дэвшүүлээрэй. Аав ээждээ хайртай шүү. Ах эх аав ээждээ хайртай шүү. Ах эгчдээ хайртай шүү. Нэг дүүдээ хайртай шүү. За манай найз хайртай гэр бүлийнхэн мэндчилгээг нь сонсоод баярлаж байгаа хаа. Одоо намайг гурав толгой нүдэн шүү заа юу. 1 2 3. Манай найз зур бэлэг гарч ир. А би да би дүүги бо. Сараа. За, ингээд манай нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа. Баяртай. Баяртай. За сайн уу? За. Чамайг хэн гэдэг? Намайг Амраа гэдэг. За Амраа найз маань Мишель найздаа болон үзэгч найзууддаа ямар авьяас үзүүлэх гэж байна? Дуу, шүлэг, онцлог, төгөлдөр хуур. Хөөх, ёстой мундаг. За тэгвэл найзаа авьяасаа мундаг чинь сайн үзүүлээрэй заа юу. Ингээд би чамд амжилт хүсээд Азтай цэцэргантай шоколадтай бамбар цайрмангаа бэлэглэж байна. Амжилт. Сайн уу найзаа? Сайн. Танилцъя, чамайг хэн гэдэг вэ? Амира. Хэдэн настай? 4 настай. За, өнөөдөр бид гуравт ямар авьяас үзүүлэх вэ? Дуу, шүлэг, онцлог, төгөлдөр хуур. За, тэгвэл эхлээд нь дуунаасаа эхэлье. Өвөө хот готи үнэндээ хонгор халзан мөр минь 25-ны найранд хонхон цонхыг авсан юм а. Унагнасаа уюулаа дагнасаа дахиулаа долоон хошуу найранд долоон удаа төрүүлсэн юм а. За баяр хүргэе. Баяр хүргэе. За одоо энэ шүлгээ уншиж үзүүлээрэй. Хэнтий хангай сайны өндөр сайхан нуруунууд хойд зүгийн чимэг болсон айн хүвчий уулууд миний шан намны өргөн их говиуд өмнө зүгийн манлай болсон элсэн махан далайнууд энэ бол миний төс нутаг Монголын сайхан орон. Хэдэн онон туулын тунхаглаг ариун мөнүүд хотод олны эм болсон горих булаг ачаанууд хөрс ус бүрийн гүн цэнгэн нуурууд хүн малын ундаа болсон тойрон бүт уснууд энэ бол миний төс нутаг Монголын сайхан орон. За баяр хүргэе. За, одоо гурван найздаа онцгой таалгаад өгөөч. Дээрээс нь харахад дэрвэн ногоон, дэргэд нь очиход бамдган ногоон тэр вэ. Байцаа. Мөн үү? Зөв байна. Баг шиг улаан малай шиг залаатай тэр вэ? Луу юм болов? Тий. Зөв байна. Газар доорх хаа зузаан тэр вэ? Төмөс. Зөв байна. Тохон дотор тос сая тэр вэ? Тэр чинь нөгөө өндөг. Зөв байна. За, одоо энэ гурван найздаа хөгжим тоглоод үзүүлээч. За, найздаа баяр хүргэе. За, баяр хүргэе. За, одоо энэ хайртай гэр бүлийнхнийгээ танилцуулаач. Аав ээж нь хэн гэдэг вэ? Манай ээж Чимаа гэдэг, манай эмээ гэж Уяа гэдэг. За, тэгвэл одоо хайртай гэр бүлийнхэндээ мэндчилгээ дэвшүүлээрэй. Ээждээ айтай шүү, эмээдээ айтай шүү, ах эгчдээ айтай шүү. За, манай найзын хайртай гэр бүлийнх нь мэндчилгээг нь сонсоод баярлаж байгаа хаа. Одоо намайг гурав тоолоход нүдээ шүү, за юу? За. 1 2 3. Манай найз урд бэлэг гарч ир. А би да би дүги бо. За, ингээд манай нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа найзаа, баяртай. Баяртай. Баяртай.